За, сайн байцгаана уу. Одоо би нэг Монголын зурагтай гаралт нэг ийш орсон юм. Одоо бүгдний 1 2-ын тоглож үзье. Тэгээ би сая ороод энэ үр бичлэг шаа гээд тэгээд линк энэ ярьсан. Би бол Монголын баг хамгийн алдар нэргүй YouTuber байгаа даа. Намайг хэн ч үздэггүй. Хаяа хамгийн дээдээ 12 л үзсэн. Өнөөдрөөс эхлээд гайгүй бичлэгүүд хийж эхэлнэ. Гизэл. Битгий занцтай болоод бай. Зэл. Яа. Авш гэж. Бичээд. Ийш энэ гараад ороод оруулаад юм бол. Оруулаад юм. Оо, гоё гоё. Гоё. Аймар гоё юм байна. Тэгээс гарч ирээл гарууд алхнаад алгадаал ирвэл цаана юм энэ дээр ямар гоё ялгатай юм бэ? Мэ юу. Энэ чинь миний гаваа явчих. Аа, fuck, болдгоо юм байна. Йоо. Я. Я л та. No. Fuck you. Ямар ч гоё ярих тасан. Ийш оронгуут хоёр дугаар үе рүү орчихдог юм бэл. Би тэгээ заавал энийгээ давж хоёр дугаар үе рүү орох та. Ятаж тэгээ маргааш энэ хоёрын тоглож байгаа бичлэгийг оруулна. Өнөөдөр багтаагаад оруулна гэж аймар удна. Яа, новшаа гэж. Нэг бас ямар муухай юм бэ? Хорлож идэв юм. Ее. Зайлаа. Fuck you. Ямар нэг spawn point байдаг юм яаж байх вэ юм тоглоомнууд ягараа spawn point байдаг. Одоо Яага миний би үсдгийнхээ дээр дараад байгаа юм бэ? Нү юу гэсэн бэ? Бүгд монгол гэж. Ойлголоо. Ямар гадаад хүмүүс ирж байгаа ш. Үгс атсан ч юм уу? Бүгд монгол. Цо монгол хүмүүс л гэж байгаа юм. Мантайгаа найзлаарай гэж. Э. Зэл. Унж өг. Яа, тийм ээ. Э, ой. Э, за зүсрээд авдгүй юм. Хоп. Хоп. Үн шинг орчихно. Энд хүрэх юм бол үхэн гэж орж ирж байна. Юу харагдаад. Аа. Оо, Монголын зураг байна. Энэ язагт надад улсын зургнууд гэж авч байна. Мэдээлэхгүй. Багада. No. Fuck you. Новш. Чи манай дүү ингээд миний хажууд байгаа. Би намайг үхэр боож үхлээ. Я fuck. Энийг даваад үзэх юм сайлны. Энийг даваад тэгээд маргааш үзчихье. За яа манайхаан. Бүр тийм хөөгөө те. Оо, ингэх юм бол гоё алгадаг гар авд юм байна. Ямар гоё вэ? Э, гогч. Мм. Алгадаг гар авсан юм яа юм бэ? Тэс буцаа очиж гинэ. Арай гоё гар тавсан. Нөгөө алгадаг гар ийшээ нэ. Энэ цүнхээс нь очрыг надад л хэлээ. Гоё хүмүүс ингээ алгадаж тойролгож болно. Гоё гоё. Гоё гоё. Чүп. Хөп. Йой. Хөп. Хэд. Е. Үхэхээр байхгүй л тийм юм хөгийн алгадаг гар. Би байнгын байж тийм за. Тэгээд тэр алгадаг гарыг авахгүй. Авш гэж. Ер нь манайха хоёрын тоглолцох уу. Тэгээ наа тийм. Тэр нь хоёрын тоглолцооё. Нэгийг тоглохоо боллоо. Хоёрын тоглолцох юм манайх. Хоёр нь ороод ирлээ. Нэг бүс энэ ч л ингээд энэ хоёрыг хоёул ингэж тоглоод тусах. Йоо гоё. Сая мэн зүр хэхэрч идэв нас. Сая миний хэхэрэл ямар онгоц шиг сонсогдов. Чүп. Би энэ паркур шиг юм дээр яг Roblox дээр бол гайгүй. Minecraft дээр юм байвал амар муухай байд шин. Minecraft дээр ингээд давах амар хэцүү шин. Та нар мэдэхгүй. Та нар хэрвээ мэдэхгүй бол та мэдэхгүй бол туршаад үзээрэй. Нэг блок нь л амар хэцүү. Хоёр блок гэх юм бол амиа хорлож байгаад бараг ялгаагүй дээ. Амар хэцүү. Гараад ингэж тийм гарч ирээд ингэ явж байгаад хорлоно. Гоё ингээл нохтод байж байна. Боллоо. Аа, ийш очиж бас алгуулт юм байна. Шигч. Жисэн шүү дээ. Энүүгээр ингэ явж болт юм байна. Явахгүй байлээ. Үгүй яах гээд яга байхгүй гэсэн чинь хүмүүс байж идэгнээс. Хоёр гар зүгээр энэ байж идэгнээс. Үүш. Амжидгүй ш. Угаасаа яаж амжих вэ? Надад зэрэг зэвж байгаа юм чи. Аа. Хүн хорлохоо боллоо. Хүн хорлон нэрийн төлөөр. Э гоё. Угаасаа тарган байсан юм. Гоё. Энийг хийх амар double jump бол амар амархан. Double jump бол амар хэцүү. Хөп. Хөп. Үсэрдэг ч сүлдээ дарагдах боллоо дөө. Э гоё. Хоёр дахь нь нэг дэхээс арай л амархан юм байна уу? Хэрвээ нэгийг давуулахыг хүсэж байгаа бол комментэд дор комментэнд бичээрэй. Манайхаан төлөөл давна. Бас тэрсэн манайхаа subscribe дараад өгөөч дээ. Үхчлээ л гэж бодлоо шүү дээ. Манайхаа ой subscribe. Шиж. Сая гэхдээ би тэрэн дээр зогссон бол гоё болох юм шүү дээ. Гэхдээ энэ ч гоё шат байд юм билээ. Шатыг ашигланаа. Тэгсэн чи шат бүгд ногоон дээр л явчихна. Тэгсэн чи би тэр ногоон руу гарч чаддаггүй нас. Зэл зэл. Энэ шат бараг ямар ч хэрэгцээгүй нас. Тэгээд давсан энүүгээр давсан хоёр ямар ч ялгаагүй. Яагаад энэ чинь нүх байсан бол? Тэр нууц юм байх юм биш үү? Байх юм биш үү? Байх юм шүү. Мэдэхгүй байгаа. Байхгүй юм шиг өнөө. Зэл. Тийш орох юм уу? Уус үсрэж хүрэхгүй шүү дээ. Хаяа. Бүрш хэрэгтэй юм болов уу? Мэдэхгүй. Энэ яаж үчв? Яаж өгдөг гинэ? Чи яаж үчв? Нэг нарийнхан л юм дээр үсрээл яваад байгаа шиг байсан шин. Мэдэхгүй. Би ер нь иймэрхүү тоглоомнуудын хамгийн дургүй юм энэ энэ дээр ингээд дандаа ингээ хүмүүс хордож унагааж алдаг. Биш үү? Энэ чинь энэ доор нэг юм биш. Энэ дээр хүмүүс хүрэх юм шиг шүү. Орцсон. Одоо Ингэж яах юм? Ингэх ямар хэрэг байгаа юм? Харин тийм. What the fuck? Нүгэж ямар ч ашиггүй нас. Ээ зээлөө. Зээл зээл. Яах гэж тэр дээрээс унаваа? Ямар ч хэрэгцээгүй нас. Эсвэл та энийг яад юм мэдчихвэл коммент дээр бичээрэй манайхаа. Бичих хүн байгаа ч юм болоо дөө. What the hell байгаа? Тэр одоо Нэт энэ жижигхэн дээр ингэж явж болсон заяа. За. Ингээ ингээ хорлох гээд ирэх юм бол. Хоёр найз хамтарснаа зүгээр энийг давах. Fuck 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 fuck. Юу нүү? Орцоо. Шал хэрэгцээгүй нас. Тэгэхдээ тэр шатнаас илүү хэрэгтэй юм байна таагаа. Шат бол цэнхрийг дагуулж өгдөг. Саний портал шиг юм болохоор ногооныг дагуулж өгдөг юм байна. Яагаад би нэг нууц гарч зогссон. Бараг л ямар ч ашиггүй. Ягааны тэнд нэг нууц юм байсан ш. Гогч. Гоё. Одоо би дахиад нэг л удаа өгөх юм бол энэ бичлэг шууд дуусна. Шиж. Тэгсэн өөрөө албар үгүй нахгүй те. Манайх залгуу биш өө. Дугуйч. Тата дүүг аваад залгуураад байж юм юм аа яриад дүүг аваад. Буцаад аш. Зайлч. Тэг тэг та. Цаашаа зайл. Йоо. За хуцаа за манайхан баяртай гэж. Өгөөгүй л штэ. Чи дугуй. Хатлаа заал. Алш. Манайхан мань нэг цагийн дараа уулзна. Юу гэнэ? What the hell? За, сайн байна. Тэгээ нэг цаг болох нь болсон заяа. Тэгэхдээ би сая тэр дээр байж байгаад уначлаа. Тэр дээр нэг юм байд юм бэ. Ямар ч энэний шатны юм сонин үйл үстэй алга болчих юм. Fuck гэж. Нэр та энийг л би авч чадахгүй юм байна. Тийм ээ. Новш гэж. Тийм ээ. Шүдэг шигдэг юм байна. Юу тийм ээ. Хоёр дахь үеийн яллаа. Тийм ээ манайхаан. Я. Хоёр дахь үеийн ялахгүй шиг байна манайхаан. Ялах тийшээ хандраад эхэлсэн шүү. Тийм ээ. Тийм ээ. Тийм ээ. Новш гэж. Энэ дээр энд хүрэх юм бол үхнэ гэж орж ирж байна. Лазер байна гэж байгаа. Fuck off. Уул нэрэл. What the fuck? Новш гэж. За манайхаан тэр газараа буцаж ирчээд уулзцгаая. Бай. За сайн байцгаана манайхаан. Ямар ч ягаан тэр ирсэн. Новш гэж ийш юм шүү дээ. Энэ яг нэг хорлоно. Аа гүн байна шүү. Бараг эндээгээ бар байддаг боллоо дөө. Ее Ее сух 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 сух. Өөрөө сугарсан. Яагаад би дандаа ингэ ухарч явд юм болоо? Бүр сугарсан. Чи чи. Манайхаан тэр юуныхоо өнгөө олчид уулзцгаая. Баяртай. За манайхаан энэ ч бол хүрч чадсан. Өмнө нь бол хүрчихсэн. Тэгээд бол уначихсан байгаа. Яаж унасан бэ гэвэл үзмийн ягаан дээр унасан байгаа. Тэр ингээд энэний зүг нь улаан л юм биш. Гогч. Гой. Ингэж байгаа дөөрөө унаж үхнэ би яг. Тийм ээ яллаа. Ямар дуу төрөөд юм байдаг юм бэ? Бичээд хамтдаа бүжиглэе. Энэ үү? Юугаа биччихье би? Сайн өгш. Сайн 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 Одоо бүжиглэцгээе бүм бүм бүм. Юу гэнэ? Манай ийг тоглосонд баярлаа. Баяргүй бро. Би наадах чи тоглохоо хэдэн удаа өгсөн гэж бодож чи. Тэ баяр хүргэж байгаад баярлаа. Шиж. Энэ яг ямар нэгэн гоё байдгүй байна. Хэрэггүй. Өчигдөр татлаа таага. Новш гэж. Нэг л манай энэ аккаунтын нэр нь болохоор noob 1 1 1 1 2. 3 1 картан. Username нь болохоор Багро. Үндэснийх брэнд Багро гэдэг шиг Roblox-ийн брэнд Багро нэр. Noob 1 1 2 сайн сайн юм бичсэн бай. Хамгийн анхны коммент энэ бичсэн байна. Би яагаад монголоор бичээч, монголчуудын тоглоом тоглож байгаад мухар хүүч. Юу англи, Япон, Солонгос, малууд бай. За манайхаан. Ийм хүнийг тоглоом байлаа. Баяртай..